Эл тодын эд шид. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас төрийн өндөр албан тушаалтнууд нэг хөнгөлөлтөй зээл авсан нь эл болсноос хойш тус сангаас төсөл сонгон шалгаруулах журмыг шинчилж өнгөрсөн 5 дугаар сарын 9-өөс хэрэгжүүлж эхэлсэн билээ. 2019 онд улсын төсөв суулгасан 47 тэрбум төгрөгийн сан хүчилтээс 10 дахин их буюу 487 тэрбум төгрөгийн зээлийн хүсэлт жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд ирсэн юм. Гэтэл үүний 10% л хөнгөлөлтөй зээл хүрэлцэв. Үлдсэн 90% нь өнөөх өндөр хүүтэй зээлээс өөр сонголтгүй үлдсэн. Энэ жилийн хувьд 2019 оны 1-р сард томилогдсон шинэ сайд улаан жижиг дунд үйлдвэрлэлийн зээл олгох журмыг шинжлэх үүрэг өгч 2-р сард нь тус яамны төрийн нарийн бичгийн даргын тушаалаар ажлын хэсэг байгуулагдаж 3-р сарын 1-ээс 4-р сарын 1-ний хооронд сонгон шалгаруулалтын журамд иргэдийн байр суурийг авахаар захим хуудаст байршуулсан юм. Улаан сайд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээлийн журмыг дураараа өөрчилдөг байсан алдааг засаж засгийн газрын тогтоолоор батлах өөрчлөлт оруулсан. Ингээд мөн оны 5 дугаар сарын 9-нд журам хүчин төгөлдөр болж жижиг дунд үйлдвэрлэлийн төсөл хүлээн авах хугацааг зарлав. Заасан 14 хоногийн хугацаанд төсөл авахд 2760 аж ахуй нэгж төслийн 487 тэрбум төгрөгийн санал ирүүлсэн. Ийм жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийн журам шинчлэгдэж олон нийтэд ил тод нээлттэй хараа хяналтаа болсноор энэ салбарын хөгжил зөв голролтой орох эхлэл тавигдлаа. Энэ удаагийн төсөл сонгон шалгаруулалтанд 467 иргэн аж ахуй нэгжийн төсөл жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас 47 тэрбум төгрөгийн зээлийг урт хугацаатай хөнгөлөлттэй нөхцлөөр авахаар болсон юм. Хэдийгээр энэ нь хүсэлт ирүүлсэн иргэдийн 17% хүртэж буй хүмүүсийн тоо өмнөхөөсөө хамаагүй нэмэгдсэн бөгөөд үр дүнд нь 2656 шинэ ажлын байр бий болж 2067 он хадгалагдах боломжтой хэмээн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн яам тооцсон байна. Шалгарсан төслүүдийг салбараар авч үзвэл нийт санхүүжилтийн 7%-ийг арьс шир боловсруулах үйлдвэр, 8.1%-ийг сүүн бүтээгдэхүүн боловсруулах, 18.8%-ийг ноос ноолор боловсруулах оёмл бүтээгдэхүүн үйлдвэрлэл, 15.6%-ийг махан бүтээгдэхүүн, дайвар бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр, 7.6%-ийг төмөс хүнсний ногоо, жимсгэн боловсруулах үйлдвэр, 3.6%-ийг шинэ техник технологи нэвтрүүлэх чиглэлээр тус эзэлж байгаач. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн журамд дараах 6 ололтыг тусгасан юм. Зээлийн хүртээмж 2018 онд 97 тэрбум төгрөгийг 213 зээлдэгчид олгосон бол энэ жил 47 тэрбум төгрөгийг 467 иргэн аж ахуй нэгжид олгох шийдвэр гарч сангийн зээлийн хүртээмж 2.2 дахин өссөн байна. Зээлийн хүү арилжааны банкар дамжуулан олгох зээлийн хүү урд жилүүдэд 8% байсныг 2.2-оос 2.6%-аар бууруулсан. Өөрөөр хэлбэл 2019 оны хувьд эцсийн зээлдэгчдэд мөнгө нь 5.4-өөс 5.8%-аар олгогдсон. Даатгалын тогтолцоо жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээлдэгчдэд зээлийн эрсдлийн даатгалын тогтолцоог бий болгож даатгалд хамруулаг болов. Зээлийн эрсдлийн даатгал хийлгэхээр даатгалын 6 компанитай гэрээ байгуулжээ. Төсөл зөв шалгарах боломж. Төсөл сонгон шалгаруулалтыг 3-аас 4 үе шаттайгаар хийдэг болов. Ингэхдээ эрсдлийн үнэлгээг олон улсын болон санхүүгийн шинжилгээний загвар Азийн хөгжлийн банк, Европын сэргээн босголт хөгжлийн банкны боловсруулсан зөвлөмж олон улсын рейтингийн үнэлгээнд суурилан урьдчилсан шатыг 15 үзүүлэлт бүхий 90, наривчилсан судалгааг 14 үзүүлэлт бүхий 56 хэмжүүрээр 100 онооны системээр 16 аймгийн 69 сум, 9 дүүргийн 378 төсөлд эрсдлийн үнэлгээ хийжээ. Нээлттэй ил тод байдал. Шалгаруулалтын үр дүн шаардлагатай мэдээллийг төсөл ирүүлэгчид гар утсаар нь мессежээр хүргэж шалгаруулалтын явцыг цаг тухай бүрт олон нийтэд нээлттэй ил тод авах боломжуудыг бүрдүүлсэн. Хамтран ажиллах боломж. Орон нутагт зарим эрх мэдлийг шилжүүлж тухайн аймаг их усүрвэ татан төвлөрүүлж хамтран ажиллах боломжийг бүрдүүлжээ. Тухайлбал Өвгөнгов аймагт гэхэд орон нутгийн хөгжлийн санд хуваарлсан мөнгөтэй нийлээд 4 тэрбум төгрөгийн их усүрийг бий болгосон. Орон нутгийн зээлийн багц гаргаснаар 21 аймгийн 366 төсөлд нийт 20.5 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийн дэмжлэг үзүүлэх боломжтой болсон. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн яамны жижиг дунд үйлдвэрлэл, үйлчилгээ, хоршооны хөгжлийн бодлого зохицуулалтын газрын дарга Эрдэнэ сайхан
Төсөл сонгон шалгаруулалтын явцыг сонирхож буй хэн боловч шууд үзэх нөхцөлийг хажуугийн байранд бүрдүүлж өгсөн. Сонгон шалгаруулалтын дараа үнэлгээ хийхэд дахиад 3-аас 4 цаг болдог. Энэ хооронд төсөл ирүүлсэн хүмүүсийн сэтгэл зүг бас тандуулсан. Шалгаруулалтын эцсийн үр дүн гараагүй ч гэсэн ийм шударга ил тод явуулсан байхад миний төсөл шалгарсан ч гэсэн эс шалгарсан ч гэсэн гомдолгүй. Өмнөх жилүүдэд хизээ төсөл авч хэнийг шалгаруулж хэдэн төгрөгийн зээл өгөх нь тодорхойгүй байсан бол энэ жил бүх үйл явц тодорхой, тухай бүрт мэдээлэл өгч бүгдэд ижил тэнцүү боломж олгосон учраас гомдол алга бас ч баримжаач харагдаж байгаа талаар хэлж байсан юм. Мэдээж зээлийн санхүүжилтийн хэмжээ хязгаартай бив. Тэрчлэн 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль баталсантай холбоотойгоор улсын хурлын дарга Зандан Шатар тэр өдөртөө 60 дугаар тогтоол баталж жижиг дунд үйлдвэрийн газар байгуулахаар тусгасныг дахин дурдъя. Түүнчлэн 61 дугаар тогтоолдоо жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагатай холбогдуулан шаардлагатай зардал санхүүжилтийг тооцож Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуулийн төсөл тусгаж 2020 оны 1-р сараас байгуулах тухай тодорхой заасан. Гэвч энэ тогтоол огт хэрэгжээгүй бөгөөд засгийн газрын өргөн барьсан Монгол улсын 2020 оны төсөвт жижиг дунд үйлдвэрлэлийн газар байгуулах байтугай жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр нэгж төгрөг суулгалгүй баталчаад байгаа билээ. Учир нь тус сангийн иргэн төлөлтөөр 2020 онд 69 тэрбум төгрөг орж ирэх тул тэр мөнгөөр санхүүжүүлэх нь хангалттай гэж сангийн яам үзээд сонгуулийн тойргуудаа зориулсан дэд бүтцэд дийлэнх мөнгөө хуваарлсан. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн 4-ийн 1-т жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч гэж 200 хүртэл ажилтнтай жилийн 2.5 тэрбум төгрөг хүртэл борлуулалтын орлоготой үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний салбарт үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуйн нэгжийг хэлнэ хэмээн заасан. Тэгвэл Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа нийт аж ахуйн нэгжийн 87.2% нь 1-ээс 9, 5.7% нь 10-аас 19, 4.5% нь 2-оос 49 ажилтнтай байгаа юм. Тэдгээр аж ахуй нэгжүүд төлж буй татвар, үйлдвэрлэж буй бараа бүтээгдэхүүнээрээ Монгол улсын эдийн засгийг бүрдүүлж томоохон хувь нэмрээ оруулдаг гэдгийг шийдвэр гаргагчид хизээч мартаж болохгүй. Баялаг үгтэйгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.